Сайн байцгаана уу? Бид нар Монгол улсад анх удаа 6 сарын 4-нд 5-нд артист арга хэмжээ зохион байгуулах гэж байна. Артивизм гэдэг мань юу юм бэ гэхээр арт, активизм гэсэн хоёр үгний нийлбэр бөгөөд урлагаар дамжуулж өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлж хөдөлгөөн өрнүүлэх гэсэн санааг бид илэрхийлж байгаа. Тэгэхээр юу юм бэ гэхээр залуучууд та бүхэн 6 сарын 4-нд 5-нд хурж ирээд өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх дуу хоолойгоо гарах боломжийг бид нар бүрдүүлж байна гэсэн. Энэ гарын дээрээс та өөрийнхөө гарыг сонгоод эсвэл өөрийнхөө илэрхийлэхийг хүсэж байгаа өнгө будаг төрхөөр та энэ гарыг будаад та дахин давтагдчихгүй ч гэсэндээ бүгдээрээ нэг зүг рүү нэг дуу хоолойгоор дуугарч чадна гэдгийг илэрхийлэх зорилготой. Жишээлх юм бол би өөрөө энэ гарыг будлаа гэж бодъё гэхэд би бол ийм байдлаар гараа будаж болно. Би та бид нар бүгдээрээ нэг нэгнтэйгээ айлгүй өөр өөрсдийн үзэл бодолтой өөр өөрийн үнд цөлтэй ч гэсэндээ бүгдээрээ нэг зүг рүү нэг дуу хоолойтой байцгаая гэсэн санаагаар энэ хүн арга хэмжээ зохион байгуулж байна. Хаан гэж бодож байна. Тэгвэл 6 сарын 4-5 ны өдөр Улсын драмын театрын Эрдэнэ театрын өмнөх тэгээ хаан болно гэж бодлоо. 6 сарын 4-5 ны өдөр маш өнгө өдөр. Нэр хаан гэж бодож байна. 6 сарын 4-5 ны өдөр Улсын драмын Эрдэнэ театрын өмнөх талбайд ялангуяа 6 сарын 4 маш өнгө өдөр байгаа учраас та найз нөхдөдөө гэр бүлийнхэнтэйгээ чөлөө цагаа өнгөрөөнгөө хүрлцэж ирээд энэ артист арга хэмжээнд оролцоорой. Сонирхолтой байх болно шүү. Place your head on my pillow.